Цагны хайханд өөрөө Куу амын тоо газар нутгийн хэмжээгээр нийслэлийн хамгийн том дүүргүүдийн нэг юм. Үүнийгээ дагаад гэмт хэргийн гаралтч өндөр байдаг байна. Тиймээс явган эргүүл ажиллаулж гэмт хэргийг бууруулах чиглэлд олон нийтийн оролцоог нэмэгдүүлэхээр болсон байна. Явган эргүүл ажиллаулах нь үр дүн сайтай байсан учраас улам эрчимжүүлж тоог нэмэгдүүлэхээр төлөвлөжээ. Өнөөдөр болсон цагны хайханд дүүргийн гэмт хэргээс урьдчилан сэргийлэх зохицуулах зөвлөлийн хурлаанаар энэ болон бусад шийдвэрлүүлэх судлуудыг хэрэгжүүлжээ. Тэгээ иргэдийн дунд одоо гараад байгаа гол одоо хэрэг бол ерөөсөө сохтууралтай холбоотой, архитектурын сохтууралтай холбоотой байна. За бид өнөөдөр энийг бас ганц одоо бас энэ чиг үүргийн байгууллагын ажилтнуудын бас үүрэг гэж бид бас ойлгохгүй байгаа. Тийм учраас бас иргэдтэйгээ нийлж одоо бас энэ гэнэт хэргийн одоо гаралтыг бууруулах тал дээр явган эрүүлийн баг гэдэг ажил одоо аяныг бол зохион байгуулах гэж ярьла. Энийг бол одоо бид нар 2016 оноос хойш тогтмол одоо 3 жил дараалан хийсэн. Энд бол хороод одоо хороодын иргэд маань аж ахуйн нэгдүүд маш идэвхтэй оролцож ер нь гудамж салбайгаар бас ингээд зөвхөн одоо цагдаагийн хоцтой хүн эргүүлээс явхаас гадна иргэд маань бас энд оролцоод ингээд явхаар архитектын согтурвалд үйлдэж байгаа гэмтэр гудамж салбайд үйлдэж байгаа гэмтэрхийн гаралт бол дуурсан байдгаа. Сөнгөн хайрхан дүүрэгт гэр хороолол давмгаал та. Түүнээс гадна томоохон үйлдвэрүүд олноор барилдаг. Тиймээс хүдний удирдлыг сайжруулсан төвчээр бүрэн ханга утааг бууруулах ажил нэн тэргүнд тавигдана. Өнгөрсөн онд сайжруулсан төвчний хөрөлцөө хангалтгүй нөөц муу байсан. Харин энэ онд сайжруулсан төвчийг хангалттай хэмжээнд нөөцлөхөөр төлөвлөж байна. Мөн айл өрхүүдэд угаар мэдрэгч нэмж суурилуулсан байна. Зарим айлууд угаар мэдрэгчийн батарейг салгах, гэрээсээ гаргаж хаях асуудлууд гарч байгаа тул ач холбогдлыг нь таниулах ажил өрнөөсөр байгаа гэдгээ албаных нь хэлж байна. Хүүдний үйлрэл эхэлж байна. Хүүдний үйлрэл эхсэнтэй холбогдуулаад нөгөө утаагүй төлш хэрэглэх холбогдуулаад энэ талын зөвлөмж дээр яаж ажиллах вэ? Энэ талыг одоо бас иргэдтэй бас энэ нийслэлийн хэмжээнд бас нийт одоо иргэд маань утаагүй төлшийг яаж хэрэглэх вэ? А тэрний дагуу бас нийслэлээс тараагдсан утаа мэдрэгчийг хэрхэн ашиглаж байгаа тал дээр одоо бид нар хяналтаа яаж хэрэгжүүлж ажиллах вэ гэдэг тал дээрээс гол нь ярьлаа. Сүмэн хайрхан дүүргийн 22-ын төвчөөр 25 ангиагнуур түүхийн нүүрс зэргийг нэвтрүүлэх зөрчил баггүй гарсаар байна. Эмэл тав тэврийн шалган нэвтрүүлэх төвчөнд 24 цагаар бол тогтмол хяналт тавьж авчдаг байгаа. За энэ хугацаанд хяналт шалгалт хийх хугацаанд бол нүүрс тэврэл зөвшөөрөл хугаар Улаанбаатар хот руу түүхийн нүүрс тэврэлээ завцсан 197 тонн нүүрсийг бол усын байцагчийн 25 гектар хураан авч амглан дулааны цэцлэх станцд хүлээлгэж өгсөн байгаа. За гарсан зөрчилтөнд зөрчлийн тухай хуулийн дагуу торгуулийн арга хэмжээ хавгтж авсан байгаа. За мөн үүнээс гадна бол артерийн шалган нэвтрүүлэх төвчөд дээр бол ан амтан буюу 133 ширхэг харууны найтанд тулам арьс тэмрэлсэн зөрчилтөхийг илрүүлэн олзооны зөвчин судлалын төвөөр шилжүүлсэн байгаа. Цонгны хайрхан дүүрэгт зам тэврийн носол ихээр гардаг. Тиймээс зам арчилгаа засварын ажил тогтмол хийх шаардлагатай. Тухайлбал баян хошууны хөдөлгөөний даваан дээр хурцааруулагч нэмж байршуулах шаардлагатай гэж байна. Энэ онд тус зам дээр хид хидэн ноцтой осол гарчээ. Хурцааруулагч нэмж тавьснаар эрсдлийг бууруулах боломжтой гэж албаных нь үзэж байна. За энэ оны эхний 8 цагийн байдлаар бол 2300 гаруй зам тэврийн осол бүртгэгдсэн байна. За энэ нь бол босод одоо дүүрүүтэй харьцуулах нь бол өндөр тоо. За ослын гол шалхын нүснэх юм бол манай энэ дүүрэг нь өөр онцлог дүүрэг нутаг дэвсгэр том за мөн одоо олон уулзууд гарц буюу одоо алзагдсан дүүргийн одоо замууд нь маш ихтэй байдаг. За тухайн замууд дээр бол одоо яг өнөөдөр байдлаар бас одоо замын цагдаагийн хяналт бол одоо хараахан бас хөвөлцөхгүй байгаа. Орон тооны асуудал юм байгаа. За мөн бас одоо энэ замын тэмдэг тэмдэглэлийн асуудал нь бас одоо хараахан тавигддаг болохоор одоо энэ алзагдсан замууд нь одоо бас ноцтой зам тэрээ ослоод бас нэлээд их гарч байгаа. Хүн ам ихтэй, газар нутгийн томтой учраас төр захиргааны болон олон нийтийн байгууллагын байнгын идэвхтэй үйл ажиллагааг шаардаж байна. Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, зохицуулах ажлын хүрээнд дүүргийн төр захиргааны болон хууль хяналтын байгууллагууд хамтын ажиллагаагаа сайжруулан ажилласаар байна.